Сайн байцгаана уу? Санхүүгийн зөвлөх Нэмэр Эрдэнэ байна. Манай байгууллага нь Гэрэл Mary May компанитай хамтран ажилладаг. Та бүхэндээ Varmax брендийн цахилгаан халаагуурыг 1.6% хүүтэй ногоон зээлээр санал болгож байна. Хангаан тоглол компани фермерчин Батэлэг байна. За манай фермер 200 м квадрат талбайтай одоо ийм сэндвичин барилга байгаа. Хүүтэн байл бас амтан бас стресстэн янз янзын өвчлөл нэмэгдэнэ. Аа яг дулаан таатай орчинд бол стрессгүй, сүүний гарс нэмэгдэн, тэгэл бүх талаараа л ер нь ашигтай л гэж тооцоолно. Хүүтэн хонж явахад одоо 35 40 градус ингээ хонж явахад доторх температур бол одоо энэ 200 м квадрат дулаалахгүй энэ сэндвич чинь бол нэг 1 градус 1 градустай хоноод байгаа байхгүй. А өдрийн цагаар болохоор нэг 4 5 градус руу орчдөг нэмэх. Тэгээ энэ автоматжуулалт нь болохоор өөрөө ингээ шийдчихнэ, буцаасаа удирдаад асаач нь тэгээ унтраач нь доторх халаалтыг нь яаж зардалгүй шийдэх вэ гэдгийг л ер нь олж хараад тэр нь Varmax-ыг сонгосон. Varmax дулаан нөхцлөөр маань 800 Вт, 1.6 кВт, 2.4 кВт, 3.2 кВт гэсэн хүчин чадалтай. Энэ халаагуурыг сонгоснороо нэгдүгээр цэвэр цэмцгэр, хоёрдугаар чөлөө цагтай, гуравдугаар эдийн засгийн мэдтэй, тав тухтай амьдрах боломжтой болж байна. Та өөрт ойр байрлах Улаанбаатар болон орон нутгийн салбаруудаас мөн 1800 1600 утасны дагаараас лавлана. Тантай хамт аз жаргалын төлөө Транс Капитал банк ус санхүүгийн байгууллага.